Яруу ихшилэн уран уншлагын уралдаан. Тэмээ нөө намайг Оюн Сувдийн Гүн гэдэг. Би 10 настай. Би одоо тусгаар тогтнолх гэдэг шүлгээ уншиж өгье. Ханад цагаан гэрийн таймрын тоон дээр хасаг калан толгойн амок төрөнд тоон дээр ангалтай авийн онгон тэргүүн өргөл дээр хатан сэлэнгээжийн одод орших мандал дээр цагаар тогтнол чамайг тонхоглон бичэн би гангой улаан тэмээний зогдөр дэвсэг тэлмэн дээр гантай мөнгө хатны зоо дэлдэг тэгэн дээр галбан халуун говийн Улан ангийнх ирэм дээр гантик чулуу гсаны янгар ашиг хэлгэн дээр цагаар тогтнол чамайг тун хөглөм бичэн би. За баяртай.